Монголын амны орон сууцны инновац хөгжлийн төв ногоон хот хөтөлбөр үзүүлж байна. Төвтөрдөө хөгжлийн үзэл баримтлал, ногоон хөгжлийн бодлого, уур амьсгалын өөрчлөлтөнд Монгол улсын оруулах хувь нэмэр зэрэг үндэсний хөгжлийн тулгуур баримт бичгүүдтэй уялдуулж, алсын хараа 2050 шин сэргэлтийн бодлогод тусгагдсан хот сүрэн газрын төвлөрлийг сааруулах, дагуулх хот, шин суурьшлийн бүс байгуулах зэрэг зорилтын хүрээнд ногоон хот хөтөлбөрийг эхлүүлэхээр зорин ажиллаж байна. Монголын амны орон сууцны инновац хөгжлийн төв нь ногоон хот болох зорилтынхаа хүрээнд барилгын салбарын төрийн байгууллага, мэрэгжлийн төрийн байгууллагууд, амны орон сууцны төсөл хэрэгжүүлэгчид, инновац нэвтрүүлж буй олон улсын болон дотоодын 30 гаруй компаниудтай хамтын ажиллагааг эхлүүлж, хамтын хүчээр өвлөгдөн үлдэх ногоон хотыг хамтдаа бүтээхээр зорилт тавин ажиллаж байна. Бидний маш их толгомж авч иж байгаа. Өнөөдөр нийгэмд маш их хүлээлт үүсгэж байгаа. Шаардлага үүсгэж байгаа томоохон асуудал бол энэ байна. Ногоон барилгын асуудал. Ер нь ногоон технологийн тухай ярианууд. Миний бодож байгаагаар бол ногоон барилга гэдэг концепцийн 4-5 асуудлууд багтаж байх ёстой. За нэгдүгээрт нь байгаль орчин нөлөөллийн асуудал. Хоёрдугаар нь бол технологийн барилгын техник технологийн асуудал. За гуравдугаарх нь барилгын эдийн засгийн асуудал. За дөрөвдүгээрт нь концепт төлөвлөлт, ландшафт гэх мэтийн төлөвлөлтийн асуудлууд ногоон барилгын хүрээнд бий хүрнээр нь авч үзэх юм концепцийн асуудлууд байх ёстой гэж бодож байна. Ногоон барилга төлөвлөхөд бол хамгийн түрүүнд хэрэглэгчийнхээ жишээ нь дотор агаарын чанар тэр тав тухыг нь бол эхлээд хангаад тэгээд байгаль орчинд ээлтэй материал дээрээс нь эрчим хүчний хэмнэлт тэгээд байгаль орчинд ээлтэй эрчим хүчний их усрыг бол хэрэглэх нь бол ногоон барилгын мөн чанар юм да. Барилга гэдэг хүн амьдардаг, хүн тэнд ажилдаг, үйл ажиллагаа явуулдаг энэ байшин сан маань ямар нэгэн нэмэлт бид нараа бол эрчим хүчний хэрэглээг хамгийн бага зарцуулалттай тийм сав суулгах хийж чадчихвал байвал энэ бол байгаль нөгөө ээлтэй гэдгээр ногоон гэдгээр тодорхойлогдох байх гэж бодож байна. Хүмүүс ер нь барилга гэхээр барьсан барилга ч юм уу өнөөдөр ингээ барилгыг хараад байдаг. Тэр барилгыг чи өөрөө материалаар бүтээдэг байхгүй юу? Тэгэхээр хамгийн түрүүлэн барилга гэж бодоход л барилгын материал нэн тэргүй ээлжинд нь явж байгаа шүү дээ. Ногоон гэдэг чи өөрөө хүлэмжийн хийтэй, эрчим хүчний хэмнэлтэй бүхэл юмыг ингээ хандтан байлгадаг учраас энэ болгоныг бий болгосон материалыг өөрөө ногоон бөгөөд эко материал гэж. Монголд ногоон барилга барина, ногоон барилга төлөвлөнө гэдэг бол эрчим хүчний хэмнэлттэй гэдгээс эхлэх ёстой. За тэгээд эхний ээлжийн эрчим хүчний хэмнэлтэд барилга болж цаашдаа дахиад барилгын материалын энэ дээр байгаль талбай ногоон байх шаардлагуудыг хангах ёстой. Усны хэрэглээний шаардлагуудыг бас хангах ёстой. Ингээд ер нь цогцоор нь энэ үндсэндээ тийм ногоон гэдэг үнэлгээний тийм арга гаргачлалын систем байдаг. Тэгэхээр ногоон барилгын стандарт, ногоон барилгын төслүүд яагаад өнөөдөр шаардлагатай байна вэ гэдэг чинь ерөөсөө ирээдүйн хойчийн хэрэглээг бид нар өнөөдөр хэмжиж өгөх гэсэн үг. Ногоон барилга, ногоон хот болохын тулд мэрэгжлийн байгууллагууд нэгдэж нэгдсэн төлөвлөлт, нэгдсэн концепцийг бий болгох шаардлагатай байна. За мэрэгжлийн байгууллагуудын хамтын ажиллагааны үр дүнд дэлхийн жишгт нийцсэн хүлэмжийн хийг бууруулсан эрүүл, аюулгүй, эко ногоон хот болох зорилт тавин ажиллаж байна. Ногоон стандартыг хэдүүлээ ингэж харах юм. Нэгдүгээр эрчим хүчний хэмнэлтийн стандарт гэж яддаг та. ISO 50000, дээрээс нь байгаль орчны мэдээлэл тогтцоо ISO 14000, хөдөлмөрийн аюулгүй стандарт, чанарын менежмент тогтцоос манай хөдөлмөрийн стандартууд. Нийлэн хэдэн стандартуудыг бол нэгдлийг бол ногоон стандарт гэж явж байгаа. Тэгэхээр монголчууд хэдүүлээ бол нэг тусдаа стандартаар ярих биш нэгдсэн тогтолцоогоор, нэгдмэл тогтцоогоор, нэгдсэн менежмент тогтцоогоор ярих цаг үе ирсэн байгаа. Энэ сайхан тогтцооны гайхалтай энэ нэгдмэл тогтцооны стандартыг хэдүүлээ Монголд номтошуулцгаая, стандарт Монголд бий болгоцгаая. Ногоон байшингаас ахуулаад, ногоон хотоос ахуулаад, ногоон бүс нутгийн байгууллагаас ахуулаад ногоон Монгол болох тэр зорилго бидний хажуухан байж энэ бол мөрөөдөл биш юм байж байгаа. Нэг үе бодох юм бол Монголд чанарын бүс хөгжсөн байна.
одоо хамтдаа энэ зохицуулцтайгаар бие биентэйгээ өрсөлдөх тогтолцоо биш, бие биенээ дэмцэн тогтцоор явуулаад ногоон стандарттай бүтээгдэхүүнээ бид нар баталгаажуулдаг. Ногоонороо бид нар сэтгэдэг, ногоон санхүүжилттэй авч явдаг. Ногоон байшингаа цаашдаа орон сууцтай хамж явдаг. Хамгийн бага хүлэмжийг зарцуулдаг. Тийм эко бие орчинд одоо амьдрах одоо орчныг өсөж байна. Ногоон барилга гэдэг нь хүний эрүүл мэндийн хүрээлэн буй орчинд сөрөг нөлөөгүй барилгын материал ашигласан дулааны алдагдал хамгийн бага байх хийцтэй, хүлэмжийн ялгаралт багтай, сэргээгдэх эрчим хүчний шийдэлтэй, хурд үндэсний усыг хуримтлуулж ашиглах, хаягдал бохируулсаа цэвэрлэж зайлуулах технологи бүхий чанартай гүйцэтгэлийн цогц ойлголт юм. Ногоон барилгын төлөвлөлт гэдэг нь аль болох зохиомл эрчим хүч бага ашиглах, нар болон салхины чиглэлтэй уялдсан байх шаардлагатай байдаг. Жишээ нь зочны өрөө болон ундлахны өрөөнүүдийг урд зөх төлөвлөж, хайцангуй ашиглалт багтай ариун цэврийн өрөө болон техникийн өрөө, гараж, шатны хонгил зэргийг хойд зөх төлөвлөж өгөх нь зөв юм аа. Барилгын материал үйлдвэрлэх явцад хүлэмжийн хийг аль болох бага байхаар тооцсон, дахин ашиглах боломжтой, хог хаягдалгүй, угсралтай үед хэлбэр байх шаардлагууд нь чухал үзүүлэлт болдог. Манай орны хувьд нэг жирчим хүч үйлдвэрлэхэд ялгаруулж буй нүүрс төрөгчийн хийн хэмжээ бусад орнуудтай харьцуулахад хамгийн өндөр байна. Монгол улс уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаарх дэлхийн удирдагчдын дээд түвшний уулзалтын үеэр үндэсний тодорхойлсон хувь нэмэр бичиг баримтынхаа хүрээнд уур амьсгалын өөрчлөлтийн гол шалтгаан болж буй хүлэмжийн хийн ялгарлыг 2030 он гэхэд 22.7% хүртэл бууруулахаар тодорхойлсон. Герман улс бол барилга байгууламжийн эрчим хүчний үр ашиг болон сэргээгдэх эрчим хүчний хэрэглээний ихээхэн туршлагатай улс. Герман улсын хувьд технологийн хөгжлөлтөө нийцүүлэн стандартаа байнга шинжилэн сайжруулж, нэгж талбайд харгалзах эрчим хүчний хэрэглээг тогтмол бууруулж байдаг. Германд барилга бүрийг тодорхой хэмжээний сэргээгдэх эрчим хүчийг үйлдвэрлэн хэрэглэхийг шаарддаг ба энэ зорилгоор нарны эрчим хүчийг түгээмэл хэрэглэдэг. Одоогоор Монголд эрчим хүчний үн тариф их бага байгаа нь эрчим хүчийг хэмнэх хөшөөрөгдүүлэхс болж чадахгүй байна. Энэ чиглэлээр шин төслийн хүрээнд бид мөн хэрэглэн суурилсан төлбөрийн систем болон зардлаа нөхдөг үн тарифын тогтолцоо бүрдүүлэх тал дээр ажиллана. Мэдээж хэрэг үнийн өсөлтийг төлж чадахгүй хэсэг байгаа. Тиймээс нийгмийн энэ хэсгийг дэмжсэн тэдэнд нийцсэн үн тариф байх ёстой. Одоогоор гэр ороололд байгаа иргэд орон сууцнд байгаа иргэдээс илүү үн төлж байгаа нь шударга бус юм а. Тиймээс шударга тариф нэвтрүүлэх ёстой. Мөн манай төслийн үйл ажиллагааны хүрээнд гэр хороололд эрчим хүчний хэмнэлттэй амны орон сууцнд санхүүгийн дэмжлэг үзүүлэх зорилгоор загвар арга хэмжээг нэвтрүүлж, Монголын норм дүрмийн шаардлагыг 20 ба түүнээс дээш хувиар бууруулснаар амны орон сууцны загвар зураг төслүүд бий болсон. Эдгээр сууцууд цаашид нүүрсний хэрэглээгүйгээр аль болох сэргээгдэх эрчим хүчээр хангах боломжтой болж байгаа юм. Эрчим хүчний эмэлтэй гэдэг ойлголт бол ер нь аливаа ажлах бүтээс тавьж байгаа одоо барилгын норм дүрмээр тавьж байгаа үзүүлэлтийг доот нь 20% хангасан үзүүлэлтээ хийж бүтээсэн бүтээгдэхүүнийг эрчим хүчний эмэлтэй гэдэг ойлголт байгаа байхгүй. Тэр хэмжээнд бүтээгдэхүүний чанарыг л аваачсан ийм барилга, ийм байшин сав амьдрах юм бол тэр хүн хамгийн бага зардлаар өнөөдөр бол халаалтаа шийдэж байна. Халаалт гэдэг маань нөгөө түрүүний ярьждаг одоо би жишээ аваад ирсэн нүүрс болоод явж байгаа. Энэ маань одоо тэгэл хамгийн хүнд бол маш энгийн ойлголт, ногоон барилгын төлөө ойлголт бол одоо энэ л байгаа бол байх болов уу гэж бодож байна л да. Ер нь ногоон байшин, ногоон хотын шийдэлт бол одоо сэргээгт эрчим хүчийг оруулахгүйгээр одоо төсөөлөх ямар ч боломжгүй л дээ. Тэгэхээр бид нэр сэргээгт эрчим хүчний шийдлийг бол Монголд цогцоор нь одоо ирээдүйд хэрэгжүүлж байгаа энэ том төслүүдэд, энэ том хөтөлбөрүүдэд бол шингээгээд явна гэсэн ийм төлөвлөгөөтэй. 2050 он гэхэд өнөөдрийн дэлхийн нийгмийн эрчим хүчний хэрэглээ одоо бидний хэрэглэж байгаагаас 50 дахин өснө. Ийм их хэмжээгээр өсөөд явж байгаа энэ эрчим хүчний хэрэглээг чинь бид нар яг ямар их үүсвэрээр хангах юм? Яаж хангах юм? Ингээд эрэлт хэрэгцээ нэмэгдээл байх тусам улс нь, нийгэм нь, эдийн засаг нь хангаал байх ёстой мó. Ерөөсөө энэ зарчмын асуултны чинь хариулт өөрөө ногоон хот болгоё. Ногоон хотод амьдрий. За тэгээд улсынхаа бодлогыг ер нь ногооруулах хэрэгтэй байна. Тэр тусмаа
барилга бүтээн байгуулалтын салбар бол хамгийн түрүүнд түүхчлэн ажиллах хэрэгтэй байна гэсэн ийм үндсэн зарчим дээр дэлхийн нийт өөрөө буусан. Олон улсад одоо бүр зөвхөн эрчим хүчний хэмнэлтээ гэхээсээ илүү одоо тогтвортой хөгжлийн үзэл баримтлал ихэр нийцж гин гэдэг ийм үнэлгээнүүд рүү шилжиж байна. Энэ гэрчлэгээнийхээ үнэлгээгээр энэ тавьж байгаа шалгуураар дамжуулаад дахиад айлуулахаар хүлэмжийн ялгарл багтаа цэвэр эрчим хүчээр одоо эрчим хүчээ хангадаг ийм барилгуудыг айлуулахаар дэмжих ийм зарчмууд хэрэгждэг. Ерөнхийдөө ингээд эрчим хүчний хэрэглээ хэрэгцээг маш сайн бууруулад ирвэл том хэмжээний одоо чинь нүүрсэн суурилсан бохир эрчим хүчтэй ийм нүсэр дэд үтс гэдэг ойлголт бол үндсэндээ бараг байхгүй болох юм уу? Үгүйдэхэд маш багасах. Ингэж ерөнхийдөө бид нар бүр энэ томоор нь цогцоор нь харж яг хотыг ихтүүлж чадвал ногоод бол ер нь тийм тэнгэрийн ч гэдэг юм уу, мөрөөдлийн ч юм уу гэдэг юм уу тийм бол ерөөсөө биш, бүрэн боломжтой. За дэлхийн нийтийн чиг хандлага бол аль хэдийн ногоон барилгын чиглэл рүү нэлээд эрчимтэй үйл явж байгаа. За тэгээд доктортой хөгжлийн бодлогоодыг бол гаргасан, уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх тэр бодлогоодыг бол гаргасан. За эдгээр бодлого олон улсын эдгээр гэрээ конвенц ч гэсэн Монгол улс маань бол уул нь хамрагддаг. Гэхдээ эдгээр маань бол баг багаар бол хөгжөөл явж байна. Өндөр хөгжилтэй улс орнуудад барилга бүтээн байгуулалтын талаас илүү хувь нь хаус хороолол болон хөгжсөөр байна. Өөрөөр хэлбэл хүн амынхаа 80%-ийг өмчтөн газрын эзэн баялаг бүтээгч болгох бодлого баримталж иргэдийнхэн амьдрал ах үе тав тухтай амьдрах орчин нөхцөлийг дээшлүүлсээр ирсэн. Яг өнөөгийн байдлаар бол бид нар хоёр чиглэлээр хүн амаа орон сууцуулах бодлого баримталж явж байна. За нэгдүгээр чиглэл нь бол олон давхар нийтийн орон сууцны барилга, хоёр дахь нь бол амны орон сууц буюу ийм хаус хорооллуудын тухай яриа байгаа юм. За олон улсын жишгийг нь харах юм бол хүн амынхан 70-аас дээш хувь нь ийм амны орон сууцнд амьдардаг. Тэгэхээр манай улсын хувьд ч гэсэн одоо сүүлийн жилүүдэд хүмүүс нийтийн орон сууцны барилга гэхээс илүү амны орон сууцыг илүүд үздэг, илүү одоо энэ талруугаан сонголт хийдэг. Ийм чиглэл рүүгээ нийтийн хандлага бол маш хүчтэй давуу гарч байгаа. Ийм цаг үед одоо бид нар амьдарч байна. Тэгэхээр ойрын жилүүдэд их Монголын орон сууцны бодлогын хүрээнд тавигдах хамгийн том асуудал бол амны орон сууцны ийм бодлого чиглэл нөх гэж бодож байгаа. Энэтэй цог давхар одоо тавигдж байгаа хамгийн том асуудал бол эдгээр амны орон сууцнууд нь грэн барилга, ногоон барилга байх. Ногоон барилгын стандарт нийцсэн байх тухай асуудал бол нэн чухал болж эхэлж байгаа. Манайд констракшн компани маань 2021 оноос энэхүү наран зүг нэртэй 30 айлын таун хаусны төслийг өөрийн хөрөнгөөр хэрэгжүүлээ явж байна. За төслийн маань онцлог бол одоо Монголд одоо төмөр бетон хийцлэл буюу төмөр бетон арга бүтээсэн барилга масчлалын хувьд бол хамгийн одоо сайндаа тооцогдож байгаа. Гол онцлог давуу тал маань энэ хөөсөн пум буюу Германы технологи ICF блокийг төмөр бетон каркасын эзэлтэй хослмол байдлаар хийж байгаагаар онцлог давуу талтай. За энэ маань өөрөө 32-оос 34 м квадрат одоо килограмм метр куб нягттай. Хатуулгын хувьд бол маш бат бих. Хоёр талдаа 6 санжийн зузаантай. За тэгээд үндсэн холбоос нь хүн ялгаагүй энэ хөөсөн цэр холбоосоор. За ингээд энэ хувилуудаараа бол ингээд үндсэндээ бид одоо даацын хувьд үндсэн барилга маань өөрөө төмөр бетон каркас буюу яг үндсэн хэв хийцээ хадгалж байгаа учраас энийг хослмол байдлаар хийж байгаа. Энэ дээр бид үндсэн хүчтгэл хэлбэрээр Монголд бас үйлдвэрлэж байгаа Мяндас полимер арматур гэдэг бас материалыг өргөө ашиглаж байна. За тэгээ Батбөхийн хувьд бол төмрөөс 3 дахин илүү Батбөх шин чанартай юм аа. За тэгээд үндсэн хотхны төлөвлөлтөөр бол хотхонд маань одоо стандарт олон улсын стандартад байж болох бүхэл зүйлийг шингээснээр даваа талтай. Банкуд одоо бас энэ ногоон барилга юм уу эрчимчний хэмнэлтээ гэдэг энэ пассворд гэрчлэгийг шаарддаг болж байна. За энэний үр дүнд бол одоо хувийн хвшил барилгын компаниуд бол аль болохоор бас тэр шаардлагад нийцсэн барилга байрга. За тэр шаардлага стандартын дагуу үнэлүүлэх. Тэгээд үнэлэгдсэн одоо дараасан сертификат гэрчлэгийг банкад явуулж үндсэндээ өөрийнхөө барилга байгууламжийг тэр ногоон гэдэг зээлэнд хамруулах ийм хандлага одоо сүүлийн үед айгүй өсөж байна. Манай хотхны нэр Уэлс Ярд хотхон гэдэг нэртэй. Нийтдээ 44 айлын амны орон сууц. За хотхны төлөвлөлтийн хувьд бол ер нь бол
хотгоныхоо ер нь бол 40-50% нь нийтийн эзэмшил, зам талбай, ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай шийдэж өгсөн байгаа. Ногоон зээлийн шаардлагыг хангаад төсөл дээрээ эрчим хүчний хэмнэлтийн гэрчлэгээ авсан байгаа. Дулаан алдагдлыг нь илүү анхаарч үзэх хэрэгтэй байлээ л дээ. Дэлхийн нийтээр эрчим хүчний хомсдол тэгэл асуудал үүсчээд байгаа. Ерөн барилга байгууламжид хамгийн гол анхаарах нь эрчим хүчний хэмнэлт болж байгаа. Сэргээгдэх эрчим хүчийг ашиглах юм шаардлага гарч ирж байгаа. За тэгэхээр эрчим хүчний хэмнэлт гэдэг маань юу юм бэ гэхээр тухайн барилга байгууламжийг барихад үндсэн 6 хийцэд дулааны алдагдлыг аль болохоор бууруулж багасгаж шинэ технологи, шинэ материал ашиглаж барих ёстой. За энд нь нэгдүгээр суурийн асуудал, хоёрдугаар шалны асуудал, гуравдугаар ханны асуудал, дөрөвдүгээр хаалга цонх, тавдугаар хучлт, зургадугаар үндсэн хийцүүдийн уулзуур дээр дулааны алдагдлыг бууруулах шинэ технологиг ашиглах ёстой. Тэгээ ер нь бол хамгийн түрүүнд төлөвлөлтөөс эхлэх ёстой. Төлөвлөлнө гэдэг маань зураг тий. Эсхий зураг гаргахдаа одоо өнөөдөр барилгын салбарт, барилгын материал үйлдвэрлэл дээр ямар шинэ технологи, ямар ашигласан материал гарч ирсэн байна. Энийг тухайн барилгынхаа зурагт одоо норм стандарт 4-ийн дагуу яаж тусах вэ? Яаж инженерчлэлийн тооцоо хийх вэ? Энэ дээр л анхаарах хэрэгтэй. За манайх Lotus Eco Villa гэдэг 11 айлын single house эко төсөл хэрэгжүүлж байгаа. Эрчим хүчний хэмнэлттэй, бие ангиллалын гэрчилгээтэй, хүний биед эрүүл эко материал ашиглаж барьж байгаараа давуу талтай. Дулаан алдагдал бол байхгүй. Дулаан алдагдлыг бууруулж хийж байгаа. Тэрийгэ дагаад хэрэглээний зардалч гэсэн буурна. Хотгоны хэмжээнд нэг ярих нэг гол асуудал бол гадаргуугийн болон дээврийн ус те байгалийн усыг одоо хур борооны усыг бид нэр эргэлж ашиглах бас тийм одоо шийдлүүдийг бас гарах хэрэгтэй юм л да. Яг тэгвэл Монгол орны хувьд бол бас одоо сүүлийн үед та бүхэн харж байгаа ер нь хур борооны усыг ерөөсөө ашиглахгүй байгаа шүү дээ. Тэр маань асар их нөөц байхгүй юу? Бидний нөх хөрсний ус маань ерөнхийдөө нөөц нь багасж байгаа учраас хур борооны усыг ашиглаад одоо нөөцлж агаад тэрийгээ эргээд нөгөө одоо ногоон байгууламжаа услах ч юм уу эсвэл одоо бас өшөө сайн цэвэршүүлж чадах юм бол бид нэр ариун цэврийн зориултаар ч ашиглах тийм боломжтой байгаад байгаа байхгүй. Тэгэхээр гадаргуугийн усыг ашиглах, гадаргуугийн усыг цуглуулах асуудал бас энэ эко барилгууд дээр нэлээд сайн яригдах байх гэж бодож байна л да. Ер нь бол цахилгааныг монтажа одоо ачаал даах чадвартай зэс утсаар тусгай одоо нэг хоолоо цуулж найдвартай ажиллагаатай сайн хийхгүй болохгүй. Хоёрдугаар бол хотгонд чинь нэгтлийн тэжээлтэй ч байна, хоёр талын тэжээлтэй ч байна. Эсвэл аваарын нөхцөлд гэмтэл гарсан тохиолдолд генератораараа тусдаа тэжээх ч юм уу. Тиймэрхүү шийдлэр хийвэл уг нь их зүгээр. Ер нь яг хөдөө монтаж ачааллаа тохируулаагүйгээс нөгөө монтажныхаа утасны сонголт тэрэндээ одоо хүмүүс чинь нэг хямдаа боддог ч юм уу тэрэн дээрээс их алдаа гарч барилга байшаа шатах ч юм уу хаалгах ч юм уу тиймэрхүү юм гардаг л дээ. (2016 онд Monset компани үүсгэн байгуулагдаад Монголын хамгийн анхны одоо бие даасан хараатас хөндлөнгийн тогтмолын байгууллагыг бид хөгжүүлсэн. Ерөнхийдөө 2016-аас 2021 оныг болоод 5 жилиг болоод стандарттай Монгол буюу Монгол улсын хувийн ижлийн чанарын дэд бүтцийн үйлчлэхний байгууллагуудыг хөгжүүлэх гэж зорилоо. Барьж байгаа нөгөө нэг хаусууд маань одоо барилга маань хүртэл өөрөө тэр чирээ том бүтээгдэхүүн гэж үзэх юм бол энэ ч бол хэмжээ зүй маань орж ирж байна. Тогтцоо маань орж ирэх нь бүтээгдэхүүнч баталгааж орж ирэх нь техникийн зохицууд маань орж ирэх нь техникийн шаардлагууд орж ирэх нь менежмент тогтцооны стандартууд маань орж ирэх нь тэгээ зохицтой дадлууд маань орж ирэх юм байж байгаа. Энэ бол бүтэн зургаар бид нар харах юм бол нэлээд том байшингаа барих тогтцоо бол тэр чигээр бол стандарт гэж харах хэрэгтэй. Манай холбооны дэргэд ажилтнаас компани бол жил гарангийн өмнөөс бид нар бол энэ цонхны дулаан алдагдал чанар төлөв байдлыг газар дээр нь үл эвдэх сорилын арга нэрлээд байгаа юм да. Ер нь хийцний дараа нь очоод одоо дулаан алдагдлын чанар төлөв байдлыг тодорхойлох юм багжуудыг бид нар бас нэлээд олон орны судалгаа хийж Америкаас, Германаас, Хятадаас оруулж иж одоо бид нар бас жил гаруй 2 жил орчим бол туршилтын хэмжилт хийгээд за дээр нь бид нар ISO 1720 гээд техникийн хяналтыг тэмцсэн байгууллага болох одоо энэ стандартын шаардлагыг бас одоо бид нар хангаж ажиллах ёсныхаа үр дүнд одоо бид нар бол техникийн хяналтыг итгэмжсэн байгууллага болсон байгаа. Одоо цонхны чанар төлөв байдал дулаан алдагдлын газар дээр нь үзэн шалгаад дүгнэлт гаргах хэрэггүй. За энэний хүрээнд бид нар бол төрийн байгууллагуудтай одоо өнөөдөр төвшөнд ажиллаж байна.
өнөөдөр шилэн багцанд өнөөдөр нэвтэрж байгаа одоо шинэ бүтээгдэхүүн, ноу-хау эдгээр бол зайлшгүй биднэрт өнөөдөр бол одоо мэдхээс өөр аргагүй нэвтрэл байдал бий болчихж байгаа. За Монголын барилгын материал үйлдвэрлэгчдийн холбоо нь өөрөө байгуулагдаад 20 жил болж байгаа. Мэргэжлийн холбоо. Өнөөдөр бид нар бол барилгын байгуулалтын яамтай хамтраад барилгын материалын үйлдвэрлэл эрхлэх тусгай зөвшөөрлийг олгож байна. Үйлдвэрүүдэд зөвлөх үйлчилгээ үзүүлж байна. Манай лабораторид бол 9 төрлийн лаборатори ажилладаг. Энэ лабораторийн үндсэн чанар нь бол барилгын материалын одоо чанарыг тодорхойлж байгаа. Энэ одоо стандарттай нийцж чинь үгүй юу гэд барилгын материалын салбарт ер нь 600 гаруй стандарт хэрэгжилж байгаа. Манай компани бол өнөөдрийн байдлаар доктортой хөгжлийн анхны тайлан гаргасан ийм үйлдвэрлэгч компаниудын нэг. Доктортой хөгжлийн тайлан. Энэ тайлан дээр бид нар юу тусгасан байдаг вэ гэхээр энэ нэгдсэн улсын байгууллагын баталсан доктортой хөгжлийн 17 үзэл баримтлалын хамгийн багадаа бид нар 9-өөс 10 үзэл баримтлалыг биелүүлж ажиллана. Өнөөдөр ирээдүйд хөгжих, оршинд тогтнох боломжтой аж ахуй нэгж компани бизнес философит шингэж сууж орох хэрэгтэй гэж үздэг. Одоо манай бүтээгдэхүүн бол жишээлбэл Европын холбооны галт төсвөртэй А1 зэрэглэлийн цорын ганц ийм чулах үн дулаан тусгаарлагч байдаг. Галын оргил температур жишээлбэл 900 градус хүрдэг. Тэгэхэд манай бүтээгдэхүүн өөрөө 2000 градус тайлж бий болдог учраас энэ галын хамгийн өндөр оргил температураас хэд дахин өндөр температур даах чадамжтай учраас бүр шатахчгүй, хайлахчгүй, асахчгүй одоо утаа гарч энэ хорт утааг бий болгохгүй бас нэлээд том давуу талтай. За манай Smart Deal компани анх хүмүүсийн хэрэглээг хэлбэршүүлэх зорилготой дэлхийн шилдэг технологийн 60 гаруй брендийн 500 гаруй нэр сүрлийн бүтээгдэхүүн, ухаалаг бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд одоо хүргэж байна. Амны орон сууцны хувьд бол хяналтын системээс эхэлдэг байгаа. Хяналтын систем. За тэгэхээр хамгаалалт тохиоллын камер, мэдрэгчүүд, за мэдрэгчүүд ороод ирэхээр усны, газны, галын гих мэт шиг олон төрлийн хөдөлгөөн мэдэрдэг ч юм уу. За эдгээр бүтээгдэхүүнүүд нь бол мэдээж бид бүхний одоо хувийн орон сууцыг бол найдвартай хамгаалах, за эрсдлээс сэргийлэх. Тэгэхээр манай ухаалаг бүтээгдэхүүнүүд бол ус болон цахилгааны одоо маш өндөр хэмнэлттэй. За дээрээс нь бид бүхэн одоо заавал одоо нэгдсэн системтэй газруудад биш хувийн одоо өөрийн одоо тодорхой одоо орчиндөө тохирсон системийг одоо бүрэлдэж бий болоход одоо туслахуйц бүтээгдэхүүн үйлчлэгнүүд бол манай дээр хангалттай байдаг. Манай улсын хувьд сүүлийн жилүүдэд агаарын бохирдол, цар тахлаас үүдэж, иргэдийн хандлага, эрүүл амьдралын хэм маягийг эрхэмлэх болсон. Энэ хэрээр амны орон сууцны эрэлт хэрэгцээ жилээс жилд өсөн нэмэгдэж, шинэ суурьшлийн бүсүүд бий болсоор байна. Энэ онд амны орон сууцны 47 төслийн 1778 айлын амны орон сууц ашиглалтанд орсон бол 69 төслийн 5534 айлын амны орон сууц захиалгын явцтай байна. Сүүлийн 5 жилийн хугацаанд амны орон сууцны зах зээл эрчимтэй тэлэх болсныг салбарынхан онцолж байна. Ногоон ирээдүйг өвлүүлье.